Ерөнхий эгэн зэтгэгч Grand Marshal Luxury Villas Эрхэт Монгол Group. Өмсөд зүүснэрэн бусдын нүдэнд адлагдж Өнөөдөр маргааш хоёрыг нохон амьдралаар туучна. Өлсөвлөн цатаглан ходоодоор алтан сархад зооглож өнгө мөнгөний хорвоод хүн чанарыг хайлаа. Хохин улсан над шиг хүний өр хог түүгээд амьдэрдэг орчланд хогийн аригчин үхдэггүй үлгэрээр хөлдөж үхтлийн би амьд явна. Намайг та нар гаднаас минь хараад нүдэндээ мэдхий өрөвдөөрэ. Най байхгүй аригчин л байна гэж нулимж бас битгий хараагаар. Одоо л ийм болсон болохоос биш. Од шиг мандаж явсан үе надад байсан юм шүү. Эр хүн шиг эрвэлзэж, эмээлтэй морь шиг дэрвэлзэж, эзэмшил хөрөнгөтэй, эрдэм боловсролтой, ээж аавтай, эхнэр хүүхэдтэй. Энэ үхэндэн гэхэд би баян явсан хүн. Сайн явахад минь надад сархад ундаа сайхан хүүхэн салахгүй нөхөд гурав суусан газраас минь одноос олон олдож байлаа. Найз нар дундаа над шиг баян хүн байсангүй. Найрын ширээний ард над шиг эрхэм хүн ч бас байсангүй. Бурхан мэд хүндлэгдсэн үедэн буруу зөвөн хүртэл ялгахаа байж уруудаж яваагаан хүртэл өөрөө мэдрэвч уусан архиндан толгоогоо мэдүүлсэн. Адаг сүүлд нь алд бие минь хүртэл архины хоронд нэвчиж, аас зам минь хүртэл аратан адгуус шиг болж, ах дүүнэр минь хүртэл зайгаан авч, авгаа хүүхэд минь хаян одсон. Баян тансаг явхад хачиг шиг наалдсан найз нар барааг минь хараад зугтаж байхыг үзлээ. Дэндүү сайхан залуу явхад дэрэгдээс хөөгд яваагүй хүүхэн дордохын цагт доромжлоод нүлмж байхыг бас харлаа. Хажуугаар өнгөрөх хүн бүхэн ярваач нийгмийн хог шаар шавхруу мэтэр ад үзэж нохоо эрхлүүлсэн баян хүүхэд нь ноорхоо гуйлах чаан гэж байхыг сонслоо. Өлгийтэй балчир цагаасан өвчин тусан зүдрээж үүлийн харанхуй шөн өлгий задлан үүлэгнэж өнөөдрийг хүртэл ганц хүүмин гэж явсан ижийгэн биүлж аргаач өдрийн наран шөнийн саранд би гандаа хайрлаж өсөгсөн аавыгаа өртөө юм шиг цовооч хацар дагах нүлэмсийг нь булаг адил урсгаж эр хүн гэсэн бардам налдан хууртагдж эцгийгэн би зовоосон нүгэлтэй хөө нүгэлтэй хүн. Ард минь байгаа амьдрал урд чин байж мэдэнэ. Архинаас л хол яваарэ монголчууд минь. Орон монголынхоо нийт архичдаас орос архичин би олж харсангүй. Хамаг монголынхоо олон гуйлагчдаас хятад гуйлагчин би олж үзсэнгүй. Улс орон минь уугаад унаж босож өгөөд бөөлжж шартаж хевтээд бүрхэг байндаа их орон минь. Гунхсан сайхан бүсгүй гудамжинд согтуу хевтхийг үзээд гудааж үзээгүй монгол ихийн ариун хайр тэр мөчөд шаналж байхыг харлаа. Бүх хийж үзээгүй эрх хүний тэргүүн бөөлжж гудаахыг нь хараад тэнгэр мөрлсөн өвөгдийн минь ноён нуруу тэр мөчөд хугарч унав уу гэлтээ. Баран царайтай балиар үнэртэй гуйлах чинж гэлээ би. Бүрэн монгол улсынхаа эргэн хүн шүү. Хүн чанараа шууданд хийгээд хүн хിവэрээ хорвоогоос буцсан. Харин та нар минь дурсаж яваарэ монголчууд минь. Хар архиний лонхон дээр хаан Чингис алтан соён бон залж хаад харин бид нар хизээж арах юм бол доо хөөрхий.
Ним гараг бүрийн 19 цаг 30 минутаас UBS телевизээр.